За, та бүхэндээ шинийн 8-ны бэлэгт сайн өдрийн мэндийг дэвшүүлье. Өнөөдөр бид нар Азийн 25 урамшууллынхаа эхний шатны таван ялагчид цоо шинэхэн Suzuki Jimny автомашиныг нь гардуулан өгч байгаа одоо Mobicom Group-ийн зүгээс туйлын баяртай байна. Ингээд ялагч болсон хэрэглэгч нартаа халуун баяр хүргэе. За, би одоо энэ Говь-Алтай аймгийн Бугаз сумаас Тахийн талаас ирж ингээд нэгдүгээр багийн малчин байна. Тэгээ одоо тэндээс ирээд ингээд азтан болсондоо маш их баяртай байна. Mobicom азтан болсондоо маш их баяртай байна. 17 мянгаар энэ сэнгэлж дата дандаа авдаг. Тэгээ дата авч явж байгаа нэг азтан болчихлоо. Маш их баяртай. Анх азтан болсноо мэдээд итгэдэггүй л юм би. Юу буй юм уу гэд. Тэгээ ухрааж харж ижил өөрөө итгэсэн. Ийм их азтай байгаад их маш их баяртай. So I just want to thank Mobicom for this wonderful prize. I feel incredibly lucky that there's such a small number of foreigners here and I've still managed to pull out the 1 in a million chance of winning. So very unexpected, but a massive thank you to Mobicom for such a great prize. Yeah, wonderful. За, ингээ ялагч болсондоо азтан болсондоо их маш их баяртай байна. Одоо ийм мөнгийн цэнхэр өнгийн машин очсондоо маш их баяртай байна. Тэгээд нэг туулагч чадвар сайтай их явдал нь их гоё л гэсэн. Тэгээд одоо нэг унаж үзнэ дээ. За, өнөөдөр Mobicom корпорациас ийм сайхан машин хожиж байгаадаа их баяртай байна би. Тэгээ энэ жил манай Архангай аймгийн Хангай сумын 100 жилийн болж байгаа юм аа. Тэгээд энэ 100 жилийнхаа ойгоос өмнө Mobicom корпорациас ийм сайхан машин хожсондоо маш их баяртай байна би. Mobicom компаниас хожсон энэ машинтайгаа сумынхаа 100 жилээ шинэ унаатай тэмдэглэх нэ би их баяртай байна.